MassHunter software буюу массын ангууч програм. Бүх ионы ажлын урсгал. Масс спектрофотометрийн багцаар хүнсний бүтээгдэхүүнийг тодорхойлох нь хамгийн нарийн төвөгтэй матрицтай шинжилгээ байдаг. Богино хугацаанд хүнсний бүтээгдэхүүнд агуулгадах пестицид хэмээх олон тооны химийн нэгдлүүдийг масс спектрофотометрийн багцаар нэгэн зэрэг илрүүлэх боломжтой байдаг. Жишээлбэл, энд масс спектрофотометрийн шинжилгээгээр авокадо жимсэнд илэрсэн гербицидийн шинжилгээний чанарын үр дүнг харуулав. Эндээс линуроны ус төрөгчийн болон натрий изотопын кластерыг энергийн бага түвшинд хэрхэн задарсныг харуулж байна. Энергийн өндөр түвшинд хамт илэрсэн бүх 5 ионыг магадлал ионооны хувиар нь үзүүлэв. Хамт илэрсэн ионуудын пики апекс буюу оройн зөв таарч байна. Прометрум болон тербутринууд нь изомер бөгөөд тэдгээрийг баригдах хугацаа болон өөр өөр фрагментын ион үүсгэж байгаагаар нь хялбархан ялган таньж болно. Массын болон бүхэл ионы урсгалаар нь нарийн төвөгтэй матрицтай дээжин дагуулагдах нэгдлүүдийг програм хангамжийн тусламжтай бид богино хугацаанд шинжилгээний өндөр наривчлалтай итгэлтэйгээр баталгаажуулж болно. Энэхүү орчуулга нь албан бус орчуулга болно.